Өнөөдөр хаан улс төрийн эрүүл мэндийн төвийнч мэрэгчлэнүүд цалингийн 10% нэмэгдлээ авч чадахгүй байгаадлаар хэвлэлийн багцлыг зохион байгууллаа. Эмнэлгийн ажилтан албан хаагчдын цалинг 10%-аар нэмэх шийдвэр 2014 оны 2-р сарын 17-нд батлагдсан. Энэ оны 9-р сарын 1-ээс эхлэн мөрдөгдөх ёстой байсан ч одоо болтол нэмэгдэл цалинга аваагүй байгаа гэсэн тайлбарыг өгч байгаа юм а. Харин нийслэлийн эрүүл мэндийн газар болон холбогдох байгууллагуудын зүгээс нэмэлт урамшууллын мөнгийг хаан улс төрийн эрүүл мэндийн нэгдэлд хуваарьсан байна. Зөвшөллийн 3 талд хилцээрээр цалин хөлсийг одоо үншилтэд нэмэгдүүлнэ гэсэн хилцээр заасан залт хэрэгжихгүй. За 9 сарын 1-ээс энэ хүмүүсийн одоо үндсэн цалин 10% нэмэгдэх ёстой байтал одоо хүртэл нэмэгдээгүй. За асуудлыг шийдэхин тулд энэ тухайн байгууллага үйлдвэрчний хэвлэлийн хороо түүний тэргүүлэгчид маш их хугацааг зарцууллаа. 3 сар гаруй хугацаа болж байна. Тэгээд асуудал шийдэгдээгүй учраас дээшлэлийнхаа байгууллага тандаад өнөөдөр одоо бид нэр юм хамтарсан хэвлэлийн бага хурлыг зохион байгуулж байгаа. За энэ хэвлэлийн бага хурлыг зохион байгуулснараа эрүүл мэндийн яам нийслэлийн эрүүл мэндийн газарт одоо аль бишний шаардлага хөргүүлээд энэ шаардлагыг одоо хариуг 12 сарын 17-ны дотор өгөөч гэдэг шаардлага тавьж байгаа. За хэрвээ энэ хүн шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд одоо ажил хаялт зохион байгуулна гэдгийг аль бишээр мэдгэж байгаа. 10% нэмэгдэл бол 9 сарын 1-ээс үх ёстой байсан. Бид нар тэгээ шаттныхын байгууллагуудад нь бол ингээд нөгөө шаардах бичгээ явуулсан. Тэгээ хариун эрэхтэй бол ингээд танай байгууллагт бол ингээд өгцөн байна гэж тэгээд байгаа. Тэгээ манай байгууллагын хувьд бол одоо өгөх боломжгүй гэдээ ингээд ийм асуудал бас яригдаад байна л да. Тэгээд энэ засгийн газраас тогтоосон энэ 10% нэмэгдлийн маань одоо ингээд олгож өгнө үү гэж ингээд дээд шатныхаа байгууллагт яаманда шаардлага өргүүлж байна. Энэхүү цалингийн урамшууллын асуудлыг яаралтай шийдвэрлэж өгөхийг эмч мэрэгчлэнүүд хүсэж байгаа юм. Цалин бага эмч мэрэгчлэнүүдийн амьдралд хүндээр тусч байгаа учраас асуудлыг энэ сарын 17-ны дотор шийдвэрлэж өгөхгүй тохиолдолд ажил хаялт хийгээд бэлэн байгаагаа хэлж байна. Харин удирдлагуудын зүгээс урамшууллын 10% мөнгө заасан хугацаанд нь цалин дээр нэмж олгосон үндэслэлгүй маргаан үүсгэж байна гэж бидэн тайлбарллаа. За энэ бол нэмэгдсэн. Яасан гэхээр засгийн газрын тогтоолч өөрөө 3 сардыг одоо энэнийг өг гэж 75 дугаар тохиолдлоо. Зэрэг манайх чинь одоо түүгээр цалинчаа шүү дээ. Түүгийн одоо 2-оор солигч 4-оор эмч те. Одоо бусад ажилчид бол ингээд заагаад өгсөн. Яг энүүгээр нь одоо нэмээ гэсэн засгийн газрын 75 дугаар тогтоолын таван ерөнхийдөө бид нэр цалингаа нэмээд өгцөө. Тэгээ энийг одоо манай үйлдвэрчин яаж ойлгоод байна гэхээр тэр одоо засгийн газрын 3 сард 9 сард ингээд хоёр энийг өгнө гэсэн юмыг энэ дээр нь 10% нэмнэ гэж ойлгоод байгаа байхгүй юу. Тэгээ одоо өчнөө тайлбарлаа одоо газарч одоо ийм тайлбар өгсөн. Сая яамд ч гэсэн одоо тайлбар тавьад өөрөө бас газар бич өгчөөл бид нарт хамт чигт очихгүй л байгаа байхгүй юу. Тэгээд ийм одоо зөв бас ойлголт хүмүүст төрүүлээд байна. Ерөнхийдөө манай байгууллага яадггүй гэхээр засгийн газрын сүлжээнээс илүү цалин илүү явдаг. Яагад вэ? Нөгөө төсвийн менежд эрх нь байгаа. Цалингийн сандаа багтаага тодорхой хэмжээний одоо доод жижиг болохоос цалингийн сандаа багтчихвэл энэ бол доод жижиг юм шүү л гэж заасан байдаг шүү дээ. Ерөнхийдөө энэ бол манайх бол 8.3-аас 15.4-өөр бусад сүлжээнээс илүү явж байгаа. Ямартайч хаан улс төрийн эрүүл мэндийн нэгдлийн ажиллагсад удирдлагуудын хооронд үрссэн маргааныг яралтай шийдвэрлэхгүй бол ажил хаялт болох нөхцөл ойрхон байгаа юм. Энэхүү маргааны золиос нь иргэд байж болохыг санах хэрэгтэй. Хаан улс төрийн өнөөдрийн байдлаар 100 мянган гаруй иргэн амьдарч ажиллаж хөдөлмөрлөдөг байна. Жилээс жилд барилга байш нэмэгдэж байгаатай холбоотойгоор эрүүл мэндийн төв үйлчлэх иргэдийн том нь нэмэгдэж байгаа юм байна. Харин эдгээр иргэдэд 200 гаруй эмч мэрэгчлэнүүд эрүүл мэндийн үйлчлэгийг өнөөдрийн байдлаар үзүүлж байна.